Оройн өдрийг үзэгчтэй говийн наран телевизээс бэлтгэн өргөдөг говийн мэдээлийн хөтөлбөр эхлэхэд бэлэн боллоо. Уламжлалтаасаар мэдээллийн хураангуйтай танилцсан уу? Ахуйн галт төмрөөс урьдчилан сэргийлэх сургалт үнэлгээний ажлуудыг зохион байгуулж байна. Их тахилгад хайрхны тэнгэрийг таах ёстол энэ сарын 22-ны өдөр болно. 5 га талбайг услах хүчин чадалтай гүн үрмийн хуудгийг төв саадандаа гаргаж байна. Дэлхийн цусны донор өдөр тохиолоо. Эдгээр болон бусад мэдээллүүдийн дэлгэрэнгүй одоо үл авч үзсэн үү? Аймгийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний газар онцгой байдлын газартай хамтран ахуйн галт төмрөөс урьдчилан сэргийлэх сургалт үнэлгээний ажлуудыг зохион байгуулж байна. Аймгийн засаг даргын 2016 оны 12 дугаар сарын 15-ны өдрийн А837 дугаар захирамжаар оюу толгой хязгаарлагдмал хувьцаат компани орон нутагтай байгуулсан хамтын ажиллагааны гэрээний дагуу хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хамтран ажиллах ажлын хэсэг байгуулагдан ажиллаж байна. Мөн аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газар онцгой байдлын газартай хамтран ахуйн галт төмрөөс урьдчилан сэргийлэх сургалт үнэлгээний ажлуудыг зохион байгуулж байна. Өнөөдөр 12-наас эхлээд 16-ны хооронд оюутлогын компани сургалтын хэлсэн. Сурагч багш нарын санаачлагаар ард иргэдэд орон нутгийн иргэдэд галын аюулгүй байдлаас урьдчилан сэргийлэх тэр дундаа ахуйн галт төмрөөс урьдчилан сэргийлэх талаар танхимын сургалтыг бүх багийн иргэдэд зохион байгуулж байна. За бүх багийн иргэдийг бүгдийг хамруулах боломжтой учраас тодорхой тооны иргэд 100 иргэн гэсэн байгаа. Тэгээ 2 өдрийн хугацаанд хуваагаад 8 давтамжтай сургалт орсон. За одоо өнөөдөр ингээд танхимын сургалт дуусч байна. Маргаашнаас эхлээд 10 өрхийг сонгож яваад тэр 10 өрх маань зорилттой бүлгийн айл байх. Тэр зорилттой бүлгийн айл өрхүүдэд очиод цахилгаанаас үүдэлтэй галт төмрөөс урьдчилан сэргийлэх үнэлгээ хийгээд тэгээ тухайн айл өрхүүдэд зөвлөмж өгөх ёстой. За энийг анхаарах ёстой байна гэдэг тэр зөвлөмж өгөхөөр төлөвлөж ажиллаж байгаа. За бидний энэ хүү ажлыг одоо хамтран ажиллахад ажиллаж байгаа байгууллагууд одоо хөдөлмөр халамж үйлчилгээний хэлтсийн мэргэжлийн албан хаагчтай дээрээс нь онцгой байдлынхантаас хамтарч ажиллахаар төлөвлөж байгаа. Орон нутгийн төрийн байгууллагуудаас бидэртэй хамтраад дэмжиж ажиллагаад баяртай байна. Цааш ер нь бол энэ 18 онд манай сургалтын хэлтсийн багш нар одоо сайн үс аяа өрнүүлээ эхний алхмаа эхэлж байна. Энэ ажлын амжилттай эхэлж байгаа их баяртай байгаа. Тэгээд дараагийн үйл ажиллагаа бас өргөжлөлтөд явах багш нар хоорондоо яриад дараагийн үйл ажиллагааг бас зохион байгуулах төлөвлөгөө гаргаж байгаа. Гэхдээ яг одоо бол тэр чиглэлээр хэлэхэд бас арай ярьтай байгаа болов тий. Ажлын хэсгээс санаачлан нийгэм иргэдэд чиглэсэн олон талт арга хэмжээ зохион байгуулдаг бөгөөд энэ удаа Далан задгад сумын 8 дугаар багийн зорилттой бүлгийн 100 гаруй иргэдэд ахуйн галт төмрөөс урьдчилан сэргийлэх мэдлэг ур шатварыг ойлгох, мөн эрсдэл бүхий 10 өрхөд цахилгааны галт төмрөөс урьдчилан сэргийлэх үнэлгээ хийж шаардлагатай зөвлөгөө зааварчилгаа өгөх зорилгоор ахуйн галт төмрөөс урьдчилан сэргийлэх сургалт үнэлгээг 2018 оны 6 дугаар сарын 12-ноос 16-ны өдрүүдэд оюутлогоо хязгаарлагдмал хувьцаат компани сургалтын төвийн үйлдвэрлэлийн аюулгүй ажиллагааны сургалтын хэлтсийн цахилгааны нарийн хэмжүүр автоматжуулалтын сургагч багш хаш эрдэнэ өндөр эрсдлийн сургагч багш уянганаар удирдан зохион байгуулж байна. Их тахилгад хайрхны тэнгэрийг таах ёслол энэ сарын 22-ны өдөр болно. Төрийн тахилгат уул овооны тэнгэр таах төрийн ёслолыг 5 жилдээ нэг удаа үлддэг юм байна. Монгол Улсын ерөнхийлөгчийн 2012 оны 8 дугаар сарын 23-ны 153 дугаар зарилгаар Өмнөговь аймгийн говь 3 сайхан уулын их тахилгад хайрхныг төрийн тахилгатай болгож төрийн тахилгатай уул овооны тэнгэрийг таах ёслолыг 5 жилд нэг удаа үлдэж байхаар тогтоосон. Манай аймаг 2013 онд их тахилдад хайрхны тэнгэрийг таах төрийн ёслолыг анх удаа үлдэж байсан. Энэ жил 2018 оны 6 дугаар сарын 22-ны өдөр их тахилдад хайрхны тэнгэрийг таах төрийн ёслолын хүндэтгэлийн ажиллагааг 2 дахь удаага зохион байгуулах юм байна. За аймгийн одоо төрийн тахилгат их тахилгат хайрхны тэнгэрийг таах төрийн тахилгын ёслолын одоо бэлтгэл ажил комисс томилогдоод төлөвлөгөө гараад явж байгаа. Одоо жилийн 365 оны одоо хамгийн урт өдөр буюу энэ 6 сарын 22-ны өдөр уг арга хэмжээг зохион байгуулахаар ерөнхийлөгчийн хамгийн газартай тохирсон ийм одоо ажил арга хэмжээ байгаа. За энэ удаагийн бэлтгэл арга хэмжээнд бол аймагаас үндсэндээ ерөнхий зохион байгуулах комисс томилогдсон аймгийн хамгийн газрын дээр гаргахлуулсан комисс томилогдсон байгаа. За энэ комисс дотроо бас одоо 6 одоо салбар ажлын хэсгүүд ажиллахаар ингэж төлөвлөгдсөн байгаа. За энэ манай хэлтсээс ахлуулсан ажлын хэсэг бол аж ахуй үйлчилгээний ажлын хэсэг гэдэг одоо нэлээд өргөн бүрэлдэхүүнтэй. За одоо бүх
үйлчилгээний чиглэлийн одоо ажлыг хариуцсан ийм комисс томилогдсон байгаа. Тэгэхээр энэ комисс бол бид нар одоо тухайн газар орон нутагт хаана ямар арга хэмжээг зохион байгуулах вэ? Тэрний одоо бүх гэр орон байрлал зам аргууд гэх зэрэг одоо бүх бэлтгэл ажлыг хангах ажил бол явж байна. Энд хэдэн хүн орох уу, төрөөс болон иргэний нийгэм байгуулах, хувийн хвшлээс, за иргэд сонирхож зөвсгтөө олон гэдэг хичнээн хүн ирэх үү? Энэ улсуудын одоо эдээ ундаа хоолундыг яаж бэлдэхгүй зэрэг одоо тооцоо судалгаа хийлгэж, за сумдтаа бас бэлдэж ирэх одоо жил асуудлуудыг энэ тохируулж ингэж төлөвлөгөөг нарийн гаргаж бүх одоо холбогдох байгууллагуудаа өөр чиглэлүүгээд ажиллаж байгаа. Ер нь бол одоо энэ 6 комисс нийтдээ бол энэ аймагаас 55 км-т байрлаж байгаа төрийн тахилга тайрхан руу очих зам харгуугаас эхлүүлээд одоо очоод байрлах одоо бүхэл одоо үйлчилгээ, за холбогдох төрийн байгууллагуудын машин, техник, гэр одоо сууцны байрлал яаж байрлах вэ гэдэг талаар одоо бүх бэлтгэл ажлыг хангаж байгаа. За мөн одоо шаардагдах морь, унлах тэргэлдэх, за мэдээ шүүсэн тэргэлдэх, хонь, айраг сүү, цагаан эдэ гэх одоо бүх ажил бол манай ажлын хэсэг дээр харьяалагж явдаг. Тэгэхээр зэрэг энэ дагуу одоо бэлтгэл ажиллаа хийж комисс одоо ойрхон хуралдаж ажил асуудлаа ярьж хангаж байна. За яг тухайн болох одоо тахилга хайрхны зохион байгуулагдах газар дээр бол одоо манай ажлын хэсэг 2-3 удаа очиж зургийг нь одоо авчирсан үндсэн дээр бол талбайн байршлын схем зургийг гаргаж төлөвлөгөө хийж ажиллаж байгаа. За ер нь бол 26 сарын 20-ны өдрөөс эхлүүлээд тухайн бүс нутаг дээр бол байрлаж угаалж ажиллагаа зохион байгуулна. За энэ үг арга хэмжээ маань бол ер нь манай аймгийн бүх сумд 15 сумд одоо бүгд оролцсон. Үүнээс гадна бас энэ бол говийн бүс нутагтаа байгаа төрийн тахилгатай хайрхан учраас бас говийн бүсийн аймагуудынхаа төлөөллийг одоо удирдлагыг одоо бас өөрчилсөн байгаа. Тэгэхээр бол маш олон хүн цуглан гандан төгслийн хийдийн хамбат тэргүүтэй лам нар одоо ирж одоо энд 7 бурхан дахих одоо арга хэмжээг урд өдрөөс нь эхлүүлж явах учраас энд бол бэлтгэл ажлыг бид нар маш сайн хангахыг одоо төлөвлөж байгаа. Ер нь яг манай ажлын хэсгээс гадна бас шашны асуудлуудыг зохион байгуулах, зохицуулах юм комисс бас тусдаа томилогдсон байна. За энэ зам харгууг нь одоо тэгшлэх, янзлах, тэмдэглэгээ тавих энэ комисс бас аймгийн цагдаагийн дараагаар ахлуулсан комисс бас томилогдсон байгаа. Тэгээ энэ бүх одоо 6 комиссийн маань ажил бол жигдрээд явхлаа зэрэг энэ бэлтгэл ажил хангагдаж амжилттай болгохоо. Тэгээд олон одоо хүн цуглан одоо цаг газар бас тийм сайхан биш байгаа. Иргэд бас олон хүмүүс өсөлтөө олон маань бас идэвхтэй оролцохын дээр бас соёлтой оролцохыг хүсэж байгаа. Хогшороо бол тэнд хаяхгүй байхыг уриалж байгаа. Бид нар бол тэнд хогийн одоо асуудлуудыг бас зохицуулахаар ер нь бол хогны хувьд дээр бол бид нар одоо хаа газар явахдаа л хог газрын энд хаydыг болж байгаа. Тэр нь хогийн уут тараагаал хогоо одоо өөрсдийнхөөс гарсан одоо хогоо бол буцаагаад өөртөө аваа явж байх л одоо тийм л өөрөө чиглүүлэх тийм бодлого ярьж байгаа. Уулган гайхаан бол бас жаахан хүндэт гэж дахих энэ ёслоо ярьдаг. Бас соёлтой оролцохыг иргэд олон түнээсээ хүсэж байгаамаа. Их тахилгад хайрхны тэнгэрийг таах ёслолд 6 ажлын хэсэг гарan ажиллаж байгаа бөгөөд 6 дугаар сарын 21-ний өдөр Додон бурхан таах ёслол, 22-нд их тахилтад хайрхны тэнгэрийг таах ёслол зүүн сайхан уулын хошуу аваа хэмээх газарт болох юм байна. Дашрам сонирхуулахад Монголын ард түмэн уул авааны төрийн тайг тахилгын ёслолыг өнөртний түүх уламжлалтай. Эрт цагаас монголчууд уул авааг орон нутгийн хэмжээнд шүтэж тахиж байснаас гадна 13 дугаар зууны үед Чингис хаан бурхан халдан уулыг дахин шүтэж байхаар зарлагдж байжээ. Үүнээс хойш Богд хаан Отгон тэнгэр бурхан халдан уулыг тус төрийн ёслолын хэмжээнд зарилгаар тахиж байсны дээр Богд хааны зарилгаар дарь ганг, дарь овоог тахисан түүхтэй юм байна.
Манай аймаг бүтээн байгуулалтын жилд ногоон байгууламжаа нэмэгдүүлэх тал дээр их ихэнх анхаарч ажиллаж байна. 5 гадалбайг услах хүчин чадалтай гүн үрмийн хуудгийг төв саадандаа гаргаж байна. Манай аймгийн Тармалбайн сангаар улсдаа тэргүүлтгэ 70 задгадын төв саадны модыг 1950-ад оноос эхлэн арчилж ургуулж ирсэн нь улсын хэмжээний хамгийн том ногоон байгууламж бүхий төв саадтай аймагуудын нэгт тооцогддог байна. Энэхүү ногоон байгууламжийг услахад бэрхшээлүүд тулгардаг байсан ба бүтээн байгуулалтын жилийн хүрээнд 70 задгадын төв сааданд хоногтоо 70 гаруй тонн ус гаргах гүн үрмийн хутгийг байгуулж байна. Ажлын гүйцэтгэл өнөөдрийн байдлаар 50% та явж байгаа бөгөөд тус хутгийг гаргаснаар төв саадны ногоон байгууламжийг усулж ургуулахад ая тухтай бүрдэх юм байна. За би одоо яг модыг нэг мөрчин тоолж үзээгүй. Ер нь бол их настай моднууд их байдیں۔ Аялалдаа 30-50-аад оны үеэс сургасан. Тэр нь бол улсын саадны дээд болдог. Энэ доошоо бол харьцангуй залуу моднууд цөөхөн жургаж байгаа. За нэг 1000-аар 2000-аад мод байгаа баха зүгээр. Тэгээд энэс одоо ургалталт нь бол ерөнөөсөө доод талдаа ургах байцсан. За энэ саадыг тойруулаад одоо нэлээд хэдэн худаг байдгийг ер нь бол. За эднэр бол дунджаа нэг 0.8-аас 2 литр секундын устай худагнууд байдгийг. За сааданд ашиглагдсан нь бол одоо ердөө 2 л байгаа. За тэр дээр 70 дээр нэг гаргасан тэр нь бол бас алдаг оноо гэж хэлээд байдгийг. Нэг энэ худаг гаргаснаар бол одоо өдөрт за би одоо дунджаар бол нэг 40 метр өрөмдөх байх гэж бод. Яг бол яг энэ хэвд бол одоо үндсэн жолоо хүртэл 40 м. Яг энэ хүртэл ус тавь. Энэ хүртэл л ус бай. Тэгээд энийг олоод өрнөж чадвал хоногт одоо 72 тонн ус хүртэл гаргах чадaltaй удаг болно. За энэ 72 тонн гэдэг ус гэдэг чинь их усаа манай говьд бол энийгээр бол одоо ер нь 5 га хүртэл зарим оймод тэр усжуулаад байгаа усууд олон бий. Тэрнээс үүсгэхэд бол ер нь энэ бол ингээд за ер нь бол нэг 2 га хүрэхгүй модлого шүү дээ. Энэ юунд бол энийг бол усжуулаад байх боломжтой. Манай Өмнөговь аймаг бол Монгол улсад одоо ногоон байгууламжаар бол нэгд ордог одоо ийм сайхан ногоон байгууламжтай ийм одоо нутаг байгаа. Тийм учраас энийг одоо бид цаашдаа ирээдүйдээ үйлж авч үлдэх улам одоо сайхан болох энэ тал дээр бол ингээ анхаарч ажиллаж байгаа. Урд өмнө нь бол одоо манай энд төв саатыг бол дээрээс одоо манай тариаланчид одоо тэнд тариалан эрхэлдэг 70 булгын одоо урсгал усаар ингэж усалдаг байсан. Тэгээд энд бол хүрэлцээ услагааны хүрэлцээ нь бол одоо төдийлөн хангалттай биш. Тийм учраас эндээ бол гүний ус гаргаад энэ одоо ногоон байгууламжийнхаа үндсэндээ 60% нь бол одоо услагааг нь одоо шийдэх юм боломжтой болж байгаа. Ногоон байгууламжийг нэмэгдүүлэхэд анхаарч жил болгон иргэд байгууллагууд мод тарьдаг ба мод тарьж ургуулсан иргэдийг урамшуулдаг. 2018 онд 435 сая төгрөгийг ногоон байгууламжийг нэмэгдүүлэхэд төсөглөн мод тарьж ургуулах, ногоон байгууламжаа арчилж хамгаалах, нэмэгдүүлэх ажлыг хийж байна. Дэлхийн цусны донорын өдөр тохиолоо. Энэ жилийг бусдын төлөө цусаа өгч амьдрал бэлгэлийн өрөөндөө тэмдэглэн өнгөрүүллээ. Энэ жилийн хувьд манай аймаг бүсийн онцлог амжилтны төв аймгийн улаан загалмайн хороо, эрүүл мэндийн газар, аймгийн эцэг даргын тамгийн газартай хамтран аймгийнхан иргэд төрийн болон төрийн бус байгууллагуудыг хамруулан дэлхийн цусны донорын өдрийг цусаа өгч амьдрал бэлгэлийн өрөөндөө тэмдэглэн өнгөрүүллээ. Өдрөлгийн үеэр хүндэт ачтан доноруудтай хүндэтгэл үзүүлэн алдаршуулж, шагнаж урамшуулсан юм. Мөн иргэдэд аюулгүй цус авлаггүй донорын талаар мэдээлэл өгч цусны бүлэг тодорхойлох зэрэг үйл ажиллагаанууд боллоо. Монголын улаан загалмайн хорооноос жил бүр хүмүүлийн аянг зохион байгуулдаг бөгөөд энэ аяны хүрээнд жил бүр 2-3 байгууллага донорын игнэнд нэгддэг байна. Энэ оны хувьд аймгийн онцгой байдлын газар бүсийн онцлогын эмчилгээний төвийн мэс заслын тасгийн хамт олон донорын игнэнд нэгдсэн байна. Жил бүрийн энэ өдөр буюу 6 сарын 11-ний өдрийг олон улсын донорын өдөр болгон дэлхийд тэмдэглэн өнгөрүүлдэг. Яг 1 цаг мөчийн доор тэмдэглэн өнгөрүүлж байгаа. За манай аймгийн хувьд одоо бүсийн онцлогын эмчилгээний төв, эрүүл мэндийн газар, аймгийн тамгын газартай хамтраад одоо Өмнөговь аймгийн нийт ард иргэд албан хаагчид, төрийн болон төрийн бус байгууллага ажилтныг хамруулад одоо өдөрлөгийн үйл ажиллагаа зохион байгуулж байна. Энэ жилийн одоо цусны донор дэлхийн өдрийг бусдын төлөө цусаа өгж амьдрал бэлгэлье гэсэн урайндор дэлхийд даяар тэмдэглэн өнгөрүүлж байгаа. Өнөөдөр бол одоо тогтмол цусаан бэлгэлдэг хүндэт болон ачтан доноруудаа талархал илэрхийлж байна. Нийт доноруудаа талархал илэрхийлж алдаршуулах үйл ажиллагааг зохион байгуулж байна. Мөн үүнтэй зэрэгцээгээр одоо бүх цусаа өгөхийг сонирхсан нийт хүмүүсээс цусны донорын шинжилгээ авч, шинжилгээнд хамруулж донорт тэнцэхгүйг нь одоо хэлж өгч байна. Мөн хажуугаар нь бол хүмүүс цусны бүлгийг нь тодорхойлж өгч байна. За Өмнөговь аймгийн хэмжээнд бол одоо яг сүүлийн 5 жил бол одоо
1000 гаруй хүн цусаан тогтмол өгж байгаагаас энэ жилийн хувьд бол 2018 онд яг 174 хүн тогтмол хугацаанд цусаан бэлэглээд энэрэнгүү донорын болцлыг одоо сая энэ жилийн хувьд 17 донор биелүүлсэн байж байгаа. За Өмнөговь аймгийн улаан цагламын хороо жил болгон уламжлал болгон хүмүүлэг аян зохион байгуулдаг байгаа. Энэ аяны хүрээнд бол одоо хамгийн гол ажил бол цусны донорыг сурталчлах, цусны донорыг нэнд одоо элсэх тий бусдын төлөө одоо бүлээн цусаа харамгүй хайрлаж бусдын амь насыг хамгаалахын төлөө ийм олон ажлуудыг хийхийг уриалдаг байгаа. Энэ аяны хүрээнд бол одоо жил болгон 2-3 байгууллага донор хамт олон болж байна. Энэ жилийн хувьд одоо Өмнөд бүсийн төв Өмнөговь аймгийн онцгой байдлын газар донор хамт олоноор шалгарлаа. Мөн бүсийн онцлогын эмчилгээний төвийн мэслийн тасаг бол донор хамт олоноор шалгарлаа. Дэлхийн цусны донорын одоо 70% нь авлаггүй сайн дурын цусны донор байдаг. Монгол улс бол одоо 90 оноос хойш бол одоо цусны авлаггүй донорыг шилжсэн байж байгаа. Буураа хөгжилтэй орнууд буюу одоо хөгжиж буй орнууд бол одоо авлагтай донор, төрөл төрөстийн донор гэж цусаа өгдөг байгаа. Монгол улсын хэмжээнд бол одоо хөгжиж байгаа нэлээд бас ангаа ухаан хөгжил тэгээ бас хүн амын сэтгэхүй хөгжил дэвшлийнхээ хувьд бас бада гайгүй орны тоонд орж байгаа учраас бол авлаггүйгээр цусны донортод өгөхөр болсон байж байгаа. Энэ жил 2018 онд донорын тухай хууль шинжилэн найруулагдсан байж байгаа. Бүх хүн одоо донор байх боломжтой. Хүний төлөө бусдын төлөө те одоо юу байгаагаа одоо бэлгэлэхэд одоо хамгийн чухал байдаг. Тэрний хамгийн энгийн нэг хэлбэр бол одоо бусдын төлөө өөдөөс хараад инээмсэглэх. Хоёрдугаарт нь одоо бусд байгаар туслах бүлээн цусаа бусдад харамгүй хайрлах цусны донорууд бол одоо энэрэнгүү үйлс хамгийн том аштан юм аа. Ийм учраас манай ард түмэн хүмүүс маань одоо бүгдээрээ бусдын амыг хамгаалахын төлөө, аврахын төлөө донорын цусны донорын авлаггүй донорыг нэгдэцгээе гэж уриалъя. Он гарснаас нийт 174 хүн тогтмол цусаа өгч байгаагаас 17 иргэн энэрэнгүй хүндэт донор болсон байна. Хаан онгор сумын мандах багийн эмч цэцгийн 1972 оноос хойш донорын игнэнд нэгдэж 40 орчим литр цусаа ханбилсан тэрээр дэлхийн цусны донорын өдрөөр хүндэт донор боллоо. Зөвхөн энэ өдөр донорууд нэг дор цугтарч шинээр хүндэт донор алт мөнгө хүрэл доноруудаа тодруулдаг байна. Дэлхийн цусны өдөр донорын өдөр 6 сарын 14 жил болгон болдог. Би 1972 оноос хойш оюутан байхаас донор цусаа өгөөд өнөөдөр хүндэт донорынхаа медалыг аваад маш их баяртай байна. За би бол 72 оноос хойш оюутан байхаас эхлээд цусаа өгсөн учраас ер нь миний цусны хэмжээ бол ямар ч байсан 40 литр болсон байгаа. 80 он хүртэл бол ерөөсөн үйлчлүүлэгчтэйгээ хамт зэрэгцэж байж байгаа тэгээд цусаа өгдөг байсан. Одоо үед бол нөгөө цусаа бэлдээд цуснаас 3 ийдээс бэлдээж ингэж өгдөг. Би тэгээд 60 хүртлэн нодны хүртэл өгөөд одоо 61-тэй өнөөдөр хүндэт донор болж байгаадаа маш их баяртай байна. За донор байх бол маш их бахархалтай. Яагаад гэвэл жилд одоо эмэгтэй хүн 4 удаа, эрэгтэй хүн одоо 2 сар тутамд цусаа өгнө гэдэг чинь бүх үеинд одоо шинжилгээ хийлгэж өөрийнхөө биеэ эрүүлэг одоо хянаж байна. Хоёрдугаар нэг дусал цус нэг удаагийн цусаараа 3 хүний амь аварч байгаа гэдгээр үнэхээр бахархалтай. Би тэгэхээр 40 литр цус өгсөн гэж бодоход бол өчнө олон хүний амийг аварсан гэж одоо бахархахаар ийм үйлс хийсэн байна гэдгээ бол өөрөө бодож байна. Тэгээд хүндэт донор байх одоо залуучуудаа захихад бол ер нь донор цус бүлэг бүлэгтэй донор байгаа учраас залуучууд маань одоо ерөөсөө донор цусаа хайрлалгүйгээр хариу нэхэлгүйгээр цусаа өгч явах юм бол бид нар үнэхээр сайн үйлс хийж байна гэсэн үг. Манай аймгийн цусны салбар төвд 500 гаруй донорууд бүртгэлтэй байдаг бөгөөд мөн сумдад 200 гаруй донорууд бүртгэлтэй байдаг юм байна. Өнгөрсөн оны байдлаар 427 донор 167.8 литр цусаа бэлэглэж эрдэнэт хүний амь насыг аварсан байна. Гэхдээ манай аймгийн хувьд нийт хүн амын 3/1 нь цусны донорд бүртгэлтэй байдаг учраас цусны хүрэлцээ муу байдаг гэдгийг албаны хүмүүс хэлж байлаа. Жил бүрийн 6 сарын 14-нд бол дэлхийн цусны донорын баярын өдөр гэж тэмдэглэдэг. Энэ л болохоор сайн дур авлаггүй донорын хүрээг одоо өргөжүүлэх зорилготой одоо ийм арга хэмжээ явагдах. Доноруудаа алдаршуулах ийм арга хэмжээ бол явагддаг байгаа. Цусны одоо салбар төв маань 537 донор бол бүртгэлтэй байгаа. Сумдад бол 200 гаруй донор бол бүртгэлтэй байд юм байгаа. Тэгээд 2017 оны байдлаар бол 424 донор 167.8 литр цус өгч бусдын амь насыг бол аварсан байгаамаа. Ингээд хүүхэд залуучуудаа хандаж хэлэхэд сайн дур авлаггүй донорыг нэ өргөжүүлж бусдад одоо амьдрал бэлдэж хүмүүнлэгийн үйлс одоо нэгтгэхийг бол уриалж байна. Ер нь бол манай аймгийн хүн ам нөгөө суурин болон явуулын хүн амтай 110 мянган хүн ам гэж үздэг. Тэгэхээр бол манай донорын
хэмжээ бол тухайн аймгийнхаа цус бүтээгдэхүүний хэрэглэх хангах хэмжээний хүрэхгүй байгаа гэж үзэж байгаа. Ер нь бол 3.1% л тийм донор байна гэсэн үг. Цусныхаа нөөц хэрэгцээг хангахын тулд тэгээд тийм учраас хүүхд залуучууд сайн дураараа донорыг нэгдвэл нөөцөө бол хангах боломжтой гэж бол үзэж байгаа. 031 дугаар анги, 067 дугаар анги цагдаагийн байгууллага онцгой байдлын байга ер нь хүчний байгууллагад маань айгүй идэвхтэй оролцдог. Ер нь жилдээ 1-2 удаа хамт олноороор цусаа өгдөг. Явуулын хэлбэрээр бид нар цусан бүтээгдэхүүн бол цуглуулдаг байгаа. Иймд болон төрийн бас байгууллагуудыг сайн дураараа цусаан бэлтгэх. Нэг бол тухайн хүмүүлгийн үйлсийг хийж байгаа хүмүүсийг шагнаж урамшуулах, сайн дураа авлаггүй донорыг өргөжүүлэх талаас сурах сурчлагаан дээр юм уу ямар нэгэн туслах дэмжлэл үзүүлвэл олонний хүчээр бол болно гэж бодож байгаа. Тэгээд байнгын цусаан бэлгэлдэх хүчний байгууллагын хамт олонд үргэлж баярлж явдаг юм л илэрхийлж байна. Цусаа бэлгэлдэж хүний амь аврах нь хамгийн том буюу юм а гэдгийг хүндэт донорууд энэ үеэр хэлж байсан юм а. Таны нэг удаа бэлгэлсэн цус 3 хүний алтай амийг аврах юм. Хүн бүр донор байх боломжтой учраас иргэдийг авлаггүй цусны донорыг нэгтгэхийг уриалж байна. Бидний бэлтгэсэн мэдээллийн хөтөлбөрийг сонгон үздэг үзэгч та бүхэнд баярлалаа. Мэдээллийн хөтөлбөр энэ дөрөв өндөрлөж байна. Үзэгч та бүхэн амралтын өдрүүдэд ая тухтай сайхан өнгөрүүлээрэй.